Улсын хурлын эсдэхүүд багийн сонголын үр дүн үр дүнээр стандарт тус шийдвэр гаргам байгуулагдсан гурван намын хамтарсан хамгийн том бүтэстэй хамгийн олон яам нэгжтэй хамгийн олон төрийн албаач төсөвтө том хамтрал төлөөлөхийг засгийн газрын өргөн барьжо анхны төсвийн төслийг тавд хилдэж байна. Хамтарсан засгийн газрыг тэргүүлэх зорилт нь түүхий эдийн үн тоо хэмжээний өсөлтөд суудэлтэй боломжийг зөв зохистой өдөррдж тогтвортой байдлыг хангах замаар Монгол улсын хөгжлийн урт хугацааны зорилгод нийцэх шинжил бүтээн байгуулалтыг хийх ядл лээ. Энэ утгаараа хөгжлийн мега төслүүдийг дэвшүүлж, тдгээр чиглэлсэн хөрөнгө оруулалтын бодлого хэрэгжүүлэх гэсэн төсвийн үйл баримтлыг зарчмын хувьд бас дэмжнэ. Гэхдээ энхүү төсвийн төсөлд анхаарах хөстө асуудлууд маш олон байгааг дурдъя. Төсвийн орлого төлөлтийн тогтвортой байдал зарлагын хэд хэлэлт эдийн засгтэг төрийн өндөр оролцоо үндэсний хуримтлалгүй мөчлөг дахсан зарцоулалт хөрнгө оруулалтын төслийн тодорхой бас шалгуур зэрэг гих зэрэг олон асуудлыг харгалзан үзэж төсвийн төсөлтийг төслийг бүхэлд нь сайжруулах шаардлагатай гэж үзэж байна. Үүнд 1-р гуйрт нь Монгол Улсын 2025 оны нэгдсэн төсвийн нийт орлого тусламжийг өмнөх оны хүлээгдэж үүсгэлтэд харьцуулхад 6.2 их найм төврэг буюу 20%-аар нэмэгдүүлэн төлөвлсөн эдийн засгийн өсөлтийн хүлээлт гол нэр төрлийн бүтээгдэхүүний өрн буурх хандлага байгоон гоцанд эрс өөрчлөлт гарах боломжгүй зэрэг тэр бомтын хүчин чадал зэрэг хүчин зүйлтэ уйлдүүлэн авч үзэхэд ихэхийн өөдрөг таслтгүй эрслттэй төсвийн төлөв болж байна. Мөн төсвийн орлогдох төс татварын орлогын хөв хэмжээ улан бүр нэмэгдэн 94%-д хүрэхээр байгаа нь 1.7-аас татварын ачаалал таран тул нь уул урхаан зөвм бүтээгтхүүнээс хамаарх байдал улам нэмэгдэж байгааг нөгөө талаас төрийн асар өндөр хөнгө тэр дундаа төрөөмчт компанийн үйл ажиллагааны ашигт байдал хангалтгүй байгааг бас харуулж байна. Яг өнөөдрийн байдлаар авч үзвэл манай экспортын гол нийт төрлийн бүтээгдэхүүн нүүрсний экспортын бийт хэмжээ түүхэн дээд хэмжээнд байгаа боловч үн нонснаас улбаалын төлөвийн тэнцэл алдагдалтай. Төврийн ханш сулорсон, валютын нөөц багассан гэх зэрэг бара мэдээ бас олонтой байна. Ийм учраас бид хэтэрхий өдргөөр төсөөлж үрхөний орлогын төсөөлөлт түүнтэй уялдаагүй тооцсон зарлагын гээ төсөлтөө эргэж харах шаардлага байгааг таа хүнд бас гэлээ. Хоёрдугаарт нь эрхөний төсвийн нийт зарлага 35.8 эх 8д төвөргүй дотоодын нийт үтэх төөний 38% хүрхээр төлөвлөснө. 70% нь урсгал зардал. Тэр дундаа талаас илүү нийгмийн хамгаалал, тэтгэвэр тэтгэмж, төр халууны цалин хөлс байна. Ингэснээр дундаж орлоготой, жилт төстэй орнуудатай харьцуулахад манай улсын эдийн засгийн төрөөр оролцоо хэд өндөр, халамжийн зардал ихтэй улс болж хөрөөд baina. Нөгөө талаар төсвийн тэлэх бодлого нь Монгол улсын гадаад болон дотоодын зүгөө байдлыг улам нэмэгдүүлж байгааг олон улсын байгууллагуудын судалгаа нотолж байна. Инфляц 2024 оны сүүлийн хагас дөрвөлжин өсөж 26% хүртэл зорилт төвшингээс өндөр байхаар байна. Үүний гол шалтгаан нь их хэмжээний төсвийн зарлага мөн эрх онд эрчим хүчний тарифын өөрчлөлт хэд бол үнийн өсөлт улан бор нэмэгдэж гадаад валютын ханш өсөх эрсдэл өндөр байгааг судлаачт олон улсын байгууллаас судлаачт бас анхааруулжээ. Монгол улсын гадаад сектор хамаарах эмзэг байдлыг импортын хамаарл өндөр дотоодын санхүүжилт татах хүчин чадал хязгаарлагдмал хөрнгө оруулалтын мега төслүүд мега төслийн менежментийн тогтолцоо сул зэрэг шалтгааны улмаас сайхан сэтгэлээр ивлүүлсэн том төслүүд сайнаас илүү муур дүнд хөргөж улсын урыг бүлэг өр өрийг нэмдэг алдааг манай улс хангалттай үзэж туулж байгаа лээ. Ийм нөхцөл төсвөөс хэрэгжүүлэх альваа хөрнгө оруулалтанд көгжлийн бодлогод нийцсэн эдийн засгийн өр ашгийн ашгийг тооцсон ирэмбэ дарааллын нэн чухал байх ёстой. Гэвч 25 оны төсөв тусгсан зарим томоохон төсөлд эдгээр шалгуурыг баримтлаагүй нэн тэргуунд чухал хэсгэн эргэлзээтэй заавал төсвөөс хийх шаардлагатай шаардлагагүй ажил байгаа гүнлэнгийн хараат тус байгууллагод онцолж байгаа гарц намын бүлгээс Засгийн газар дахин бас санууллал хэлийе. 2025 оны төсвийн нийт тэнцэл 1.98 их 9 их 8 төгрөг буюу ихээхэн хэмжээнд өсөлтөөр тооцсон дотоодын нийт бүтээгдэхүүний 2 хувиар тэнцүүц алдагдалтай байхаар төлөвлөсөн төсвийг алдагдалгүйгээр баталдық байх суур зарчимд бас нийцэхгүй байна. Төсвийг тэнцэржүүлсэн алдагдалны нөхөх зорилгоор үндэсний баялагын сангийн тухайн хувийг дагаж мөрдөх журмын тухайн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах нь ашигт маталлын нөөц ашигсхний төлбөрийг төлбөрийн орлогын 65% хүртэл хувийг ирээдүи үеийн хөвсанд хөрөмтүүлэхөс тог 2025 онд 40% болгон бууруулах санал оруулж ирсэн ирээдүгээс халгаална өнөөдөр зарцуулах гэсэн тун хариуцлагагүй сэтл болж байгаа гэж артист намын бүлгийн зүгээс бас дүгнжинэ. Ирэх онд дотоод эдийн засгийн өдөөгчл буурах мөчлөг dorж мөчлөг дахин орж төлбөрийн төлбөрийн орч төлөврийн тэнцлийн урсгал тэнцлийн алдагдал бий болохгүй төсөв урсгал тэнцлийн хос алдагдал бий болж эдийн засгийн дарахлаа унж болцгүй байна гэж улсын хурлын дэргэдх төсвийн доктортой байдлын зөвлөлд дүвнэснийг бас онцоор анхаарах шаардлагатай. Дээрх дүвнэлтүүдэд үндэслэн 2025 оны төсвийг эцсийн гэлэлцүүлэх зорилж улсын хурлын арц намын бүлгээс дараах сануудыг бас төвшүүлж байна. 1-дүгээр нь төсвийн орлого зарлагын дүнд өргөн барьснаас бууруулж эрсдэл багта боттой хэмжээнд төлөвлөх улмаар эдийн засгийн хэт талталт үүсгэн үнийн өдөөлтийн өсөлтийг өдөөхгүй төрийн оролцоог нэмэхгүй байх зогс төвшин зогстой төвшөнд түрөх. Нэг ялангуяа урсгал зарлалын реформ хийж цонхн чадварлаг төрлийг бий болгох арт дүм дамлсан мөрийн хөдлөөр хамтэрсэн засгийн гарийн газрын гэрэний залтаа анхааран бийлүүлэх Хоёрдугаарт нь хөрнгө оруулалтын мега төслүүдийг ач холбогдлоор нь зөвэрэмбэл зөвхөх тооцоо судалгааг хийснээр дараа төсвийн дунд хугацааны зорилттой нийцүүлэн үе шаттайгаар төлөвлөнг хэрэгжүүлэх, төслийн менежментийн олон улсын сайн туршлагыг нэвтрүүлэх, хувийн гävчлийн оролцоог нэмэгдүүлэх санхүүжилтийн шинэлэг аргуудыг ашиглах. Эдгээр зорилтыг хангахын тулд төсвийн хөрнгө оруулалтын тухай төсвийн доктортой байдлын зөвлөлд зөвлөж байгаа төсвийн хөрнгө оруулалтын тухай хуулийг батлан гаргаж, хариуцлах гинэлтийг сайжруулах орлого зарлагыг оновчтой болгосноор Монгол Улсын төсвийн 2025 оны төсвийг алдагдлуугаар батлах. Тэнцвэржүүлсэн төслийг тэнцвэржүүлсэн алдагдлыг нөхөх зорилгоор ирээдүйн өвсанд төвлөрүүлэх орлогоос татан авах зорилго бүхий үндэсний баялагны сангийн тухай хувийг дагаж мөрдөх журмын тухай хувьд нэмэлт дөрвөл нэмэлт өөрчлөлт оруулах төслийг бас буцаахын зүйтэй. Өнөөдөр үүсэд олон асуудлын учир шалтгааны уг гар болон том төр тэлсэн төсөв болсныг та бид хангалттай бас харж байна. Төсөв төлөхийн хэрэгэр авилах хулгай цэцгэлж Ажил гацж ардын нуруундэр дарамт ирдэг болсон. Саяхан болж өнгөрсөн нүүрсний асуудал, ногоо автобусны бүтлэн зэрэг асуудлууд хэрэгүүд давтагдах эрсдэл шимт хөрсөн өнөө ч бас хэврээл байна. Ийм учраас үрдийн алдааг давтах эрсдэл буйг асуудал бүхний шийдэл нь том төсөв байгааг ардчдын намын зүгээс ахин бас анхааруулъя. Анхаарал тавьсанд баярлалаа.